Монгол улсын малын тоо толгоо нэмэгцээр бэлчээрийн даац бол хэтрээд байгаа. За иймээс малын махыг эргэлтэнд оруулж гадаадад экспорт нь гарах хэрэгцээ их байна. Монгол улсын шүлхийгүү 5 аймгаас хятад улс мах худалдан авахар болсон бөгөөд эхний 6 тонн махыг экспортонд бол гаргаад байна. За эрүүл бүсээр нэрлэгдсэн аймагуудын нэг бол Баян Хонгор аймаг бөгөөд тус аймагт орчин үеийн технологиор шаардлага хангасан үйлдвэртэй болсон бөгөөд засгийн газар тун удахгүй хагас боловсруулах үйлдвэр барьхаар зэхэж байна. Хөдөө аж ахуйн салбарыг эргэлтэнд оруулах гол зүйл бол махны экспорт. Манай улс махыг экспортоо нэмэгдүүлэх талаар олон жил ярьж ирсэн. Харин энэ жилээс эхлэн Говьхтаан, Бургастан бомтоор бүгд найрамд хятад улс руу мах экспорт хийж эхлээд байна. Монгол улс 5 аймаг эрүүл бүсээр зарлагдсны нэг нь Баян Хонгор аймаг юм. За Баян Хонгор аймгийн малын тоо толгоо 154,000-д хүрээд байгаа. Малчид малын махаа эргэлтэнд оруулах ихээхэн хүсэл байгаа юм. Тэгвэл Баян Хонгор аймагт махны үйлдвэр ашиглалтанд орсон бөгөөд энэ нь махны хадгалалтын горим технологийн дагуу явж байгаа цөөхөн үйлдвэрүүдийн нэг юм. За цаашлаад тун удахгүй засгийн газрын хөрөнгө оруулалтаар мах хагас боловсруулах үйлдвэр баригдлаар яригдж байна. Энд хүмүүс бас яаж тийм болохоор малын экспортонд авахын тулд бид нар шууд гаргамаар байна. Ягаад гэвэл одоо манай малчид малаа эрүүлжүүлж байна. Малын эрүүл гэдгийн баталгааг одоо малын эмчнүүд гаргаж чадна. Яг манай сумын хувьд би гаргаж чадна. Тийм учраас шууд экспортонд гаргаж өгөөч. Бид нар бүртгэлжүүлийн асуудал яригдаад байгаа юм. Бүртгэлжүүл болохоор манай малчид өөрсдөө яг тэр дүрм журмынхын дагуу бүртгэлжүүлж чадна. Энийг бол чадна. Тийм учраас бидний яг тэр гарцыг нээж өгөөрэй. Яг тэгээд чингээ биш бид нар эрүүл гэдгээ баталсан тодорхой хэмжээний шаардлага зөндөө биелдэ энийг шалтгаалтанд нь бас дамжуулж өгөөрэй гэж хүсэж байна. Бүгдарамт хятад улсын чанарын хяналт шалгалт 20 цэрийн ерөнхий газраас 2015 оны 12 дугаар сард Монгол улсын Ус, Завхан, Хөвсгөл, Говьхтаа, Баян Хонгор аймгийг малын шүлхий өвчингүй эрүүл бүс гэж зарласан байдаг. Малчтын махыг чэнжин гараар дамжуулахгүйгээр махны үйлдвэрт нийлүүлж эхэлбэл энэ нь малчтын эдийн засагт бодит дэмжлэг болох юм. Энэ утгаас нэр дэвшиж байгаа Олимпийн аварга маань малчтдаа чиглэсэн ажлыг төлхөө хийхээ онцолж байсан юм. Тэгээ яг өнөөдрийн байдлаар бол Баян Хонгор аймгийн хэмжээнд одоо бэлчээрийн даацаас хэтэрсэн 5 сая мал илүү гарсан гэсэн юм судалгаа гарсан юм байлээ. Тэр өнөөдөр яагаад энэ бэлчээрийн асуудал, усны асуудал малч дээр их бэлчээрийн одоо хуваарлтын асуудал бас их бэлчээр булаацалтах артритийн орон тийм юм асуудлууд их гарч байна л да. Энийг яаж арилгах вэ гэхээр одоо малаа мэдээж эргэлтэнд оруулах махны үйлдвэрийг мах боловсруулах үйлдвэрийг аймгийн төвдөр олноор барих сум дунд ноос ноолур бүтээгдэхүүний одоо үйлдвэрийг олноор барих хэрэгтэй ийм асуудлуудыг л одоо төрөөс бодлогоор нааш нь чиглүүлэх зорилготой л явж байна л да. За Монгол улс жилдээ 368,000 тонн мах бэлтгэх боломжтой. Энэ нь 15 сая толгоо мал, уг бэлтгэсэн махныхаа 239,000 тонныг дотоодын хэрэгцээнд зарцуулдаг. Ингээд 128,000 тонн махыг экспортод гаргах төлөвлөгөө байгаа юм. Жилдээ 168,000 тонн мах экспортлж 602 сая ам.доллар боломж байгаа тухай судлаачид бол дүгнсэн байдаг. Өнөөдөр манай улсад мал эмнэлгийн 20 цэрийг сайжруулах, мах боловсруулах үйлдвэрийн хүчин чадлаа нэмэгдүүлэх хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн экспортлох хэлийн бомтой өргөтгөх гээд ажилд нь ханцуу шамлан орох хэрэгтэй нилээдгүй олон ажил байна.